Угаасаа нэг л эвгүй боллоо. Эх орон чинь ер нь ирээдүйд ер нь ямар хөө байх нь вэ гэдэг бас алсын хараат маш их гоё мундаг гоё кино байна. Огшиж байгаа л гарч ирлээ те. Хэлж эцсийн дусал цусаа ч хүртэл энэ эх орны шорооны төлөө бас зүтгэх тийм сайхан Монголын ирээдүй залуучууд тийм зүрх сэтгэлтэй байгаасай гэж. За, төгсгөл бол хамгийн бест. Эх орон газар шороо минь юунаас ч илүү үнэтэй юм даа гэж ойлгуулсан бас сайхан уран бүтээл болжээ. Миний хувьд бол бие барьж чадахгүй бас жаахан уучлаа. Би ч жоохон уйлахаа юм хэлэхүү жоохон уйлах. Үндсэндээ хүн болгон өөрийнхөө саатахыг нэг эргэж харахаар бас дохио өгөөд байна. Энэ л их гол байна гэж бодогдоод байна шүү дээ. За. Бүр өстө уйлж уйлж л гарч ирлээ. Бөөндөө үзээрэй, нэг юмыг ухаараасаа ойлгосоо энээс урам аваасай гэж би хүсэж байна. Өстө одоо хүртэл ингээд нэг санаа би ард гарахгүй байна те. Монгол хүний нэг зүрхэн дотор нэг юм жижигхэн юм омогшил байдаг юм байна л да. Тэгээ тэр хэсгийг минь бас хүндчүүл гэж бодсон. Улаан Өх Монгол байгууллагын нэрийн өмнөөс та бүхэнд талархал илэрхийлье.